За, одоо ингээд Янода парк дээр ирсэн байна. Нэлээн тэгэхээр миний төсөөлж байгаа ширэнгэ майл юм шиг байна. Аа, энэ нөгөө юу байгаа юм биш үү? Харин нөгөө zip line энэ байхгүй юу? Энэ энд байгаа. А, мистер Я гэдэг нэртэй. А? Хүү, энэ чинь бараг өнөөдөр үзэж барахгүй аймар их юмтай юм шүү дээ. Уулын бараг нүх сүв болгондоо юм байдаг. Аа, тэгвэл газ явцгаая. За, нэг coconut үзчихье. За, би очвол кофе авна шүү заяа. Кофе авч өгөөч шүү. Би аймар сонь зөгцөөс. Энэ яг юу яачээ? Энэ жоохон алдаатай сая явчлаа. Оо. Тэ. За, чи надад одоо кофе авч өгөөч шүү. Аа. За, эндээс чинь шууд автобусаар дээшлэх юм байна. За, орой орой. Би ийм замд аймар дуртай шүү. Ингэж. Тойроо. Модон дундуур ингээд өөр юм харагдаа. Яг ингээд зөвхөн модон дундуур зураацсан зам. Yeah, Very delicious. Buy one one free. Okay. Энэ гоожор шүү дээ. Би амьдралдаа уулын хорой дээр анх удаа л ийм гоожор харж байна. Энэ л миний энд уусан хамгийн гоё тийм шингэн зүйл хаа. Энд ингээ манго, тарвас, orange 9000 төгрөгийн үнэтэй fresh juice. Том биш үү? Энэ бүр хүншчихжээ. Нэг юм ирсэн юм байна. Энэ хар даа. Оо. Ингээл хоол шүрэл эдгээр бүр жаргах юм шүү. Энэ яг миний камерыг идэхээр энэ тэхүү. Q King host. Дээр ерөнхийдөө гараад ирсэн zip line болон гүүр байсан. Гэхдээ наан тэгэхээр бүхээ тоол идэх чинь. Чи юу авч байна? Энэ камер хийж чаддаг юм. За, энэ тахиа юм шиг байна. Энэ тахиа яг мөн байгаа. Нуус моос галаа малаа байх үү. My God, энэ кетчуп юм шиг байна. Энэ юу бан шүү. Хайсан амсаг. Тэгээ дотоодын хоол нь аягүй сайхан юм нүд амтайгаа байдаг юм билээ. За, нэг ийм их. Одоо энэ дээр нэг 10 ширхэг өндөг тавьчихвал за тэгэл миний хоол яг болтгоос юм. Би өгөн үхрийн мах байсан чи ерөөсөө олдохгүй болохоор баахан тахианууд авчихлаа. Тэгээд энэ spicy гэхээр яг нэг хятад амт байгаад байгаа байхгүй суурь нь. Бүхний тоолноос нэг сурсан юм нэг хараад гайгүй үсрүүдээ аваад жоохон жоохныг аваад тэгээд амсаж үзэж байгаад хамгийн таалагдсанаа бол ахиу хаа. Ер нь чамд хоолнууд нь таалагдчих юм энд ирснээс хойш. Амтлагчных нь л амт нь аягүй таалагдах байгаа. Тэрнээс бол бусад хоолнууд аягүй гоё сонирхолтой. Тэгэхээр шилэн гүүрэн дээр ирсэн байна. Энэ араа. Пүү, нэрээ үүл харагдчих шээ. Энэ нөө тэнгэрийн хаалга маалга гэдэг юм шүү. Аа, Янодагийн шилэн гүүр юм биш үү? Аа, гэхдээ энэ цаашлах тусам бас эвгүй болохоор юм байна. Ой. Аа яа. Аа, тийм байна өө. Одоохондоо гайгүй юм те. Энэ view-г ер нь нэг ирээд үзэхэд бол амьдралдаа нэг үзэхэд бол буруутах юмгүй л юм байна. Юу хийж байгаа? Би харж байна ямар. Би тэр зоосоор шодож байгаад ялагдсан нь энэ нэг аймар юмар савлуураар унахаар. Одоо энэ ингээд энэ нэг цэнхэр утас бол тэр чигтээ зүрх мүрх зогсоо үхчихвэл яах вэ? Тэгэл үхэн шүү. За, би тоогоор авлаа. Я. Юу лээ? Чи штэ. Чи байхгүй юу? Аа. Зүрх мүрхний асуудал байхгүй үстэй чамд. Байгаа шүү. Одоо бол байгаа шүү. Одоо бол байгаа хоо. Хоёул энэ дээр нэг зэрэг ганц үсэрч идэх үү? Зүгээр аймар өндөр. 1 2 3. За, үсрэхээр бэлдсэн байна. За, тэгээ. Дүрээ. Амьд ирээрээ. Дүрээ. За ёстой аимшигтай юм байна. Би тэгэхдээ аймар бэлтгэлгүй яг зүгээр сууж байсан чинь гэнэт доошоо явцсан. Тэгээд яг эхний тэр унаж байгаа мэдрэмж бол үнэхээр аймар гоё юм байна. Үнэхээр амьдралдаа бол үзэх ёстой л юм байна. Би сая зүгээр доошоороо яа гэсээр байгаа л таарлаа. Экстрим юмнууд аймар олон туршиж үзэхээр шийдлээ. Аюу гоё сонирхолтой. Харин улам илүү янз янз юмнууд туршиж үзнэ. Одоо тэгэнгүүт зипээр хоёлаа буугаад чи буумаар байна уу? Би буучмаар л шүү дээ. Одоо ядаж бууж үзье л дээ. Би бас буумаар байна. За хоёлаа зүгээр энэ дээр шийдэж шууд заяа. За, ялсан нь өстэй. Би тоо. Чинийх тоо буувал чи сууш тэ. Аха. Сүл буувал би бууш тэ сууш тэ. Ямар тэнэг юм. Өнөөдөр таймна юм үзэх нэ. Харамсаж байна тайван. Ер нь бол харамсаж байна. Чи шал тэнэг ярьсан. Гэхдээ харин Таймна намайг зугаацуулах гэж ирсэн шүү дээ. кофе мофений өрөнд Аа чи нэрээ кофе авч өгч шүү дээ. Би автобусаараа л буух юм шиг шүү дээ. За намайг тэнд хүндэвтэл зүг өмсч юм надад болохоор зүгээл хайчлаа. Одоо мөн л юм шиг шүү дээ. Мөн бах уу. За юу ч ойлгосонгүй шүү. Yes. Аа. Go, go, go. Йоо, саяны зип бол бас л гоё юм байна. Би бүр тэр дээрээс бууж алхаж ирдэг юм шиг. Юу энэ юу гэдэг газар вэ? Би яра. Шууд уушгир ус орж шít. Аа, уулаасаа буугаад ирцэн. Ер нь бол нэг 3 4 цаг, 4 5 цаг ч юм уу явлаа. Ямар ч гэсэн дээшээгээ бол автобусаар яваад дээрээ гарчаа zip line яасан ингээд ер нь бол аягүй амархан цэвэрхэн гоё хөгжсөн юм байна уу? Аа тийм аа таймнаа жоохон тэгэхгүй түрүүлээ харьцсан юм аа яа. Энэ дээрээ бараг юу ч хийсэнгүй. Жааз маазанд бүр хийгээд өгсөн юм тий. Энэ хүний атаархаж байгаа. Зоос шидсэн юм чи одоо яах вэ дээ? За одоо энэ ингээд зураг жаазлуулаад авсан. Энийг яг 29 юанаар нэмэлт мөнгө өгч авсан л та. 25 юан юм байна. А тэр нөгөө аимшигтай өндөр савлуур бол 200 мянга хавьцаа 398 юан. Энэ 128 8 юан гэдэг чинь 64 65 мянга. 128 юан тий. Энэ зураг мураг гэхдээ ерөөсөө би мэдээг байх зүгээр дарснаа доор очсон чинь ингээ угаалцсан. Фото. зураг авах уу гэж. Фото гэж авсан. Тэгээд одоо өөрийнхөө зургийг тэгээд авсан л та. За тэгээд одоо хоолндоо орлоо. Өнөөдөр орой хоол юу идэхийг хамтдаа харъя да. Би бүр сая аймар фейлдлээ хөөе. Энэ нэг Вьетнам ресторанд орж ирсэн байхгүй юу? Тэгээд энэ fried rice with the fat beef гэдгийг би нөгөө нэг fat чинь өөх штэ. Тэгэж санахгүйгээр зүгээр тарган үхрийн махтай хоол гээд захиад яасан чинь зүгээр л өөхтэй хоол ирчдэг нас. Амсаад үздэг юм байна. Би сая үзсэн. Үнэхээр үнэхээр really bad аа. Яаж будаанаас нэг амсаад үздэг. Гэтэ яаж вьетнамчууд яг нэг юм Хэн ресторанд өөх идэнэ гэж боддог байна. Харин тий. Будаанд хүртэл нэг юм өөхний цосны ам шингэсэн байх юм. Энэ ямар амттай юм бэ? Энэ аюу гоё. Тэр шүднээс нэг Жоохон тунаа шиг амттай мөртлөө. Энэ дүүрээд гоё байгаа чамд юм. Гүзээ шиг зажлууртай. Дүүрэгийн шүднээс нь амсаж үзсэн. Далайн шүл юм шүү дээ ер нь бол. Энэ яг юу вэ? Нээрээ юу? Наа чи гашуун шүл биш зүгээр. Чи юу гэж бодсон юм?